За бүр гариг бүр та бүхэндээ мэдээлэл хүргэдэг мэдээллийн цаг маань эхлэхэд бэлэн боллоо. За энэ сайжруулсан түнштэй холбоотой болоод онцгой байдалтай холбоотой мэдээллийг бид нар 7 хоног болгын бүрэг баригт захим хэвлэлийн хурлаараа дамжуулж мэдээлэл хүргэдэг юм уламжлалтай болоод явж байгаа. За өнөөдөр манай хэвлэлийн хурлын та бүхэнд мэдээлэл өгөхөөр нийслэлийн онцгой байдлын газрын гамшигын удирдлага шуурхай удирдлага хэлтсийн дарга дэд урандаа Эрдэнэбаатар, за нийслэлийн байгаль орчны газрын дарга Батулга, за нийслэлийн эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн хэлтсийн ахлах мэргэжилтэн Баатарсүх, нийслэлийн агаарын бохирдлоо тэмцэх газрын агаарын чанар хяналт зохион байгуулалт хэлтсийн дарга Даваа Жаргал болон нийслэлийн засаг даргын хамгаалалт газрын хэвлэл мэдээлэлтэй харилцах хэлтсийн дарга Мөнхбаатар миний би мэдээлэл өгөхөөр ирсэн байна. За ингээд мэдээлэлээ онцгой байдлын газрын мэдээлэлээр Эрдэнэбаатар дэд орон дараа шилжүүлээд эхлэе. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За онцгой байдлын байгууллагаас цаг үеийн холбогдолтой мэдээллийг танилцуулъя. За COVID-19 салдар түвшнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссийн гарсан шийдвэрийн хэрэгжилтийг бас хангуулан ажиллаж байна. За энэ хугацаанд бид иргэддээ энэ халдвар түвшнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр Улаанбаатар хотод байгаа гамшигын аюулаас амжилт анхаарлах 56 ийм зарлаг мэдээллийн системээр иргэддээ 3 удаагийн татамжтайгаар бас урьдчилан сэргийлэх мэдээллийг бас хүргэн ажиллаж байна. За мөн энэ хугацаанд хөдөлгөөнд бас сэрэмжлүүлэх мэдээллийг бас онцгой байдлын байгууллагын галамтрах автомашинтайгаар за нийтийн эдгэмшлийн гудамжтай албаа олон нийтийн байгууллагын хэрэгслэр бас мэдээллийг бас ингэж хүргэж ажиллаж байна. За мөн халдвар түвшнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр Улаанбаатар хотын цагчийн ажлын албанаас нийтийн эзэмшлийн гудамж талбай, ялангуяа гэр хорооллын энэ гудамж талбай дээр бас халдвар гүйцэтгэлийн ажлыг зохион байгуулж явуулж байна. За өнгөрсөн хоногийн мэдээгээр бол Улаанбаатар хотын цагчийн ажлын албанаас 7 энэ манцар үүсгэж автомашинтайгаар за 2200 метр квадрат талбайд бол халдвар гүйцэтгэлийн ажлыг бол хийж гүйцэтгэж ажилласан байна. За мөн энэ АТР-ийн шалган нэвтрүүлэх 8 товчоогоор за мөн одоо энэ хотоос гарч байгаа, орж байгаа иргэдийн бас хөдөлгөөнд бас хяналт тавьж ажиллаж байна. За энэ хугацаанд энэ АТР-ийн шалган нэвтрүүлэх товчоодоор бол цагдаагийн байгууллага, эрүүл мэндийн байгууллага, мөн онцгой байдлын байгууллага албан хаагчид хяналт тавьж байгаа. За давхар бас энэ хөдөлгөөний шижиг төлөвлөгөөний олон улсын байгууллагатай хамтарч иргэдийн бас шижиг төлөвлөгөөн дээр бас давхар хяналтыг бас тавьж ажиллаж байна. За өнгөрсөн хоногийн мэдээгээр бол 12921 тээврийн хэрэгсэл 33591 иргэнд бас энэ тамдлын ажлыг хийсэн байна. За одоогийн байдлаар бас энэ АТР-ийн шалган нэвтрүүлэлт товчоодоор бол орж ирсэн. За иргэдээс бол одоо сэжигтэй тохиолдол бол илэрэг байна. За нийслэлийн засаг даргын 2020 оны за шар усны өвснөөс галт төмрийн аюулаас урьдчилан сэргийлэх чиглэлээр гарсан захирамжийн хэрэгжлийг бас хангуулан ажиллаж байна. За энэ хугацаанд нийслэлийн байгаль орчны газар, нийслэлийн онцгой байдлын газар, за нийслэлийн цагдаагийн удирдах газар, за тээврийн цагдаагийн албатай хамтарч хөдөлгөөнд тэргүүлийг бол ажиллуулж байна. За энэ хөдөлгөөнд тэргүүлийг бол бид өдөр болгон 103 чиглэлд бас хянан шалгалтыг бас зохион байгуулж ажиллаж байна. За энэ хугацаанд бол бид уулын аманд гарсан ногоон бүсдүүд аял зугаалаар явж байгаа за 251 иргэн за 89 автомашиныг бас энэ аюулгүй байдлыг хангуулан за уулнаас одоо буулгах арга хэмжээ бас ажиллаж байна. За та бүхэнд 4 сарын 10-наас 27-ны өдрүүдэд за нийслэлийн ногоон бүсд гарсан галт төмрийн нөхцөл байдлыг бас тавьж танилцуулъя. За энэ хугацаанд бол ОК-ийн 4 удаагийн төмөр за шар өвсний за 122 удаагийн бас энэ дуудлагаар бас ажилласан байна. За энэ хугацаанд бол нийт 105.5 га бас энэ төмөрт өртөж бас шатлагдаас өртсөн байна. За онцгой байдлын байгууллагаас давхарсан доогоор 525 албан хаагч, за нийслэлийн байгаль орчны газраас 28 албан хаагч, за нийслэлийн хөдөлгөөнд тэргүүлийн 25 албан хаагч, богд хаан дархан цаад газрын хамгаалтын захиргаанаас 25 албан хаагч ажилласан. За тухайлбал хаан уул дүүрэг дээр 4 сарын 23-ны өдөр 14 дугаар хороо жаргалтын аманд гарах 3 га гарсан төмөр. За мөн 22-ны өдөр 11 дугаар хороо Соёмбит ууланд гарсан 4.5 га төмөр. За мөн 26-ны өдөр Зайсангийн аманд гарсан 2.5 га төмөр, Арцтай аманд гарсан 8 га гээд
нийт одоо энэ 4-5 удаагийн энэ төмөр дээр за онцгой хуулийн байгууллагаас 205 албаагч, бог тоомол давсан цацсан захиранаас 13, за мөн одоо байгаль орчны газраас бол 8 албаагч, мөн сайн дурын иргэд 200 гээд нийт 424 албаагч бол 34 автомашин техник хэрэгстэйгээр бол энэ төмрийг бол бүрэн унтрааж ажилласан байна. За Сүхбаатар дүүргийн 19 дугаар хороо өвөр согоотын аманд 4 сарын 23-ны өдөр 6 га за өнжимөл үүс. За мөн 20 дугаар хороо сэлхийн аманд 2 га өнжимөл үүс. Энэ галт төмөр гарсан байна. За үүн дээр бол онцгой хуулийн байгууллагаас 66 албаагч, нийслэлийн байгаль орчны газраас 15 албаагч, за нийт 89 албаагч 8 автомашинтайгаар ажиллаж унтраажээ. За 4 сарын 25-ны өдөр Баянзүрх дүүргийн 20 дугаар хороо Гачууртын шар хоолой аманд 5 га бас өнжимөл үүс шатсан байна. За 25-ны өдөр 11 дугаар хороо Баянзүрх хайрхны сүүл даваанд бас 6.5 га төмөр бас талбай бас галт төмөрт өртөж өртсөн байна. За галт төмрийг унтраах ажилд бол нийт 88 албаагч 9 автомашинтай бол ажилд унтраажээ. За 4 сарын 23-ны өдөр Сонгон хайрхан дүүргийн 25 дугаар хороо зүүн салааны их хаттын аманд 3.7 га бас өнжимөл үүс шатсан байна. За эдгээр одоо төмрийг унтраахад бол зөвхөн одоо энэ саяны энэ төмрийг унтраахад бол нийт давхарсан доогоор за 1000 гаруй албаагч, за нэг 150 гаруй автомашин техник хэрэгсэлтэйгээр энэ төмрүүдийг бол унтраажээ. За иргэдэд анхааруулж хэлэхэд ой хоёрын төмрөөс өрсөн сэргэлэх чиглэлээр ялангуяа одоо энэ хаврын хуур ажилтны улиралд за ой хоёрын төмрийн нэн аюултай бас хуур ажилтны зэрэгт байгаа. Иргэд маань бас энэ ногоон бүсээр бас аял зугаалаар явахгүй байх. За мөн одоо энэ ил гал төлөхгүй байх. За зайлшгүй одоо тохиолдолд гал төлсөн тохиолдолд за асаасан гал төмөр одоо бүрэн унтраах ийм арга хэмжээг бас авч хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдгийг бас анхааруул сэрэмжлүүлж хэлье. За та бүхэн дахиад мэдээлэл өгөхөд бол за Монгол Улсын шадар сайдын тушаалаар баталсны дагуу за нийслэлийн одоо нутаг дэвсгэр дээр за COVID-19 сар захлын үед одоо энэ харилцаа ажиллагаа хариу арга хэмжээ зохион байгуулалтын дадлаг сургалтыг бол 5 сарын 6-наас 8-ны өдрүүдэд зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. За энэ хугацаанд бол бид 5 сарын 7-ны өдөр Чингэлтээр дүүрэг дээр хөл хорио тогтоох ийм арга хэмжээ зохион байгуулж ажиллана. Өглөөний 8 цагаас оройн 18 цаг хүртэл Чингэлтээр дүүргийн нутаг дэвсгэр дээр ямар нэгэн хөдөлгөөн байхгүй орох гарах бүх хөдөлгөөнийг хорно. За энд бол иргэд одоо ямар үүрэгтэй оролцох юм гэхээр иргэд бол зөвхөн хөл хорионд орж өөрсдийнхөө аюулгүй байдлыг хангах үүргийг хүлээж оролцох ёстой юм байнамаа. Тэгэхээр энэ дээр бас манай иргэд бас тодорхой бас бэлтгэл бэлэн байдлаа хангах. За энэ үйл ажиллагаанд бол идэвхтэй оролцохыг бас уриалж байгаа. За аж ахуйн нэгж байгууллага за хувийн хэвшлийнхэн бол бас энэ Чингэлтээр дүүргийн үйл ажиллагаа дээр нутаг дэвсгэр явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудаас тодорхой саяны цагууд дээр бас өөрсдийнхөө ажил үүргээ бас хуваарийг бас зөв зохион байгуулах шаардлага бол бас үүсэж байгаа шүү. Энийг бас анхааруулж хэлье. За ямар нэгэн байдлаар энэ Чингэлтээр дүүргийн нутаг дэвсгэр үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуйн нэгж байгууллагын хөдөлгөөн орохгүй болохоор ажил үүргээ зохицуулаарай гэдгээс дахин анхааруулж хэлье. За ер нь бол энэ коронавирустай холбоотой энэ дадлаг сургуулийг бол бид бол за буян тухай спортын ордон дээр бол 300 хөнгөн хөгжтөн эмчлэх 300 ор. За нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн нэгдсэн эмнэлэг дээр бол хүнд өвчтөн эмчлэх 100 ор. За онцгой байдлын ерхий газрын харьяа давтан сургалтын сэргээн цэцлэх төвийн за 103 дугаар ангийн гадна нол за хээрийн эмнэлэгт илгэх энэ үйл ажиллагааг зохион байгуулахаар бол ажиллаж байна. За тэгэхээр бид бол энэ дадлаг сургуулийн үеэр бол зөвхөн иргэдийнхээ бас энэ аюулгүй байдлыг хангах за мэргэжлийн байгууллагуудын энэ бэлэн байдлыг хангах энэ чиглэлээр бас сургууль маань зохион байгуулагдж байгаагаа онцлог гэдгийг бас та бүхэндээ бас анхааруулж хэлье. Иргэд маань энд бол одоо айж, имэж ямар нэгэн байдлаар одоо энэ сургуульд оролцоос одоо татгалзах, сандрах, твдэх энэ асуудал бол байхгүй. Мэргэжлийн байгууллагын хоорондын одоо харилцан ажиллагаа хариу арга хэмжээг бол бид бол тогтоох зорилгоор энэ бол дадлаг сургуулийг зохион байгуулж байгаагаар онцлог юм а гэдгээс анхааруулж хэлье. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За Улаанбаатар хотод байрлах агаарын чанарын хэмжил тодорхойлдог 15 суурь станцын хэмжлэлийн дүнг
2020 оны 4-р сарын 20-аас 26-ны хооронд хэмжлэлийн дүнг өнгөрсөн оны мөн ихтэй харьцуулсан байдлаар та бүхэн танилцуулъя. За өндөр бол хөхрөлийн азотын давхар өсөл, PM10 2.5, нүүрслүүлэгчийн дутуу өсөл, озон зэрэг бохирдуулагч бодисууд бол бүгд стандарт түвшиндөө байна. 2020 оны хэмжлэлийн дүнг 2019 онтой харьцуулахад PM10 2.5 зэрэг тоосонцууд бол 10-аас 20% бол бага байна. За зарим өдрүүдэд 7 хоногийн хэмжлэлийн дүнгээс харж байгаа зарим өдрүүдэд агаартах тоосонцын агуулганд PM10 зүйтэй тоосонцууд бол одоо гарч байна. Өмнөх онд ч гэсэн ижил түвшинтэй гарч байсан. Энэ маань нэгтэй салхи шуургатай холбоотойгоор нийслэлийн хэмжээнд багах сул шорон хөрсөн сүйдэлтэй тоосонцын агуулмж нагарын чанарт бас нөлөөлж байна. Зарим тохиолдолд хот орчмын одоо ой хэрд гарсан төмрийн улмаас бас энэ гарсан утаа Улаанбаатар хот руу орж ирснээрээ энэ хүү агарын чанарт бас тодорхой нөлөө үзүүлж байна. За угаарын хиймээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд зохион байгуулж байгаа угаарын хийм дэвших хөрөмжийг нийслэлийн төвийн 6 дүргийн нийт айлрахуудад бол суйрлуулах ажил бүрэн дуусаад байна. Нийтдээ 165 мянган шиг угаарын хийм дэвших хөрөмжийг бол төвийн 6 дүргүүдийн гэр ороолын айлрахуудад бүрэн суйрлуулж дуусаад байна. За нийтдээ 200 мянган шиг угаарын хийм дэвших хөрөмж ирсэн байгаа. Үүнээс үлдсэн угаарын хийм дэвших хөрөмжийг бол нийслэлийн онцгой байдлын газар дээр бол одоо хадгалж за ирэх хөвөл бол шаардлагатай айлрахуудад гаргаж тарааж суйрлуулах ажил зохион байгуулагдах юм байна. За та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За сая онцгой байдлын газраас мэдээлэл хэлээ. Ер нь оюун тухай хуулийн дагуу бол 3 сарын 20-оос 6 сарын 10 хүртэл хаврын хуур ашлтын үе байдаг. Тэр галт төмрийн нөхцөл байдал шалтгаан нөхцөлийг аваад үзэх юм бол хамгийн их нь өнжмөл өвс шатаах, ил задгаа гал түлэх, хог шатаах, гагнуур хийх болон цахилгааны утсанд одоо богино холбоо үүсэх гэсэн ийм одоо шалтгаануудын улмаас бол ой хэрийн төмөр гарахын нөхцөл байдал бүрдээд байна. Тийм учраас иргэдтэй анхааруулж хэлэхэд яг энэ цаг хугацаанд хуур ашлтын хэд аюултай ийм нөхцөлд бол эдгээр үйлдэлүүдийг хийхгүй байхыг бол анхааруул зөвлөж хэлмээр байна. Мөн ойр орчмынхоо айл иргэд одоо хөрштөө бол энэ талаар сануулж анхааруулга зөвлөмжийг өгч байгаасаа гэж одоо байгаль орчны газрын зүгээс бол хэлмээр байна. За энэтэй зэрэгцээд нийслэлийн засаг даргын 2020 оны 454-р захирамж гарсан. Энэхүү захирамжаар бол ногоон бүсэд цуслангийн одоо айл өрхүүдэд орц гарц газрын зөрчил арилгах, за мөн одоо онцгой байдлын шуурхай албаны автомашинууд саадгүй нэвтрэх юм нөхцөл байдлыг бүрдүүлэх энэ ажлын хэсэг байгуулагдаад явж байгаа юм учраас энэ талаарх одоо зөрчил мэдээллийг мөн дүүргийн хорооны удирдлагууд мөн байгаль орчны газрын цуслангийн давчаанд хандаж шийдвэрлэх боломжтой гэдгийг та бүхэндээ хэлье. За мөн бас манай иргэд бас анхаарах хэрэгтэй. Оюун тухай хуулийн холбогдох заалтыг зөрчсөн тохиолдолд гал төмөр тавих, гал төмөр одоо гарах нөхцөлийг бүрдүүлсэн ийм одоо хоригдсон үйл ажиллагааг энэ хугацаанд явуулсан тохиолдолд бол зөрчлийн тухай хууль болон одоо эрүүгийн хуулийн хариуцлагыг хүлээдэг байгаа. Одоо жишээлбэл оюун сан бүхий газарт гал төмөртэй тэмцэх түүнээс сэргийлэх тухай хуульд заасан шаардлагыг биелүүлээгүй бол хүнийг 151-жээр аж ахуйн нэгж байгууллагыг 1501-жээр торгох, за мөн одоо ой хэрийн төмөр гарч хүний бие махбодод хүнд хэмжээний хохирол учирсан, за мөн одоо хүний амнаас хохирсон их хэмжээний хохирол учирсан бол 1 жилээс 5 жил хүртэл хорих хаал идлүүлэх ийм хуулийн зохицуулт байгаа гэдгийг бол та бүхэн маань анхаараарай гэж хэлье. За та бүхэн энэ өдрийн амрыг альтгая. За томооцос өвчтөй холбоотой зарим мэдээллийг та бүхэн танилцуулъя. За 4 сарын 20-ны өдрөөс 4 сарын 27-ны өдөр хүртэлх нийслэлийн эрүүл мэндийн байгууллагуудын амбулаторийн мэдээгээр нийт 71900 одоо үзлэг хийгдсэн. Үүнээс томоо болон томоо цус өвчтөй 1119 тохиолдол бүртгэгдсэн. За энэ нь болохоор нийт үзлэгийн одоо 1.6% эзэлж байгаа юм аа. За энэ үзүүлэлт нь одоо өнгөрсөн 7 хоногийн дундад түвшнээс 0.2%. За өнгөрсөн оны өмнө түвшнээс 2.5%-аар тус буурсан ийм үзүүлэлттэй байна. За 4 сарын 29-ны байдлаар одоо нийслэлийн одоо нэгдсэн эрүүл мэндийн төвүүдэд нийт 1793 одоо хүн хэвтэг эмчлүүлж байна. За энэ үзүүлэлт нь болохоор ер нь орны дөрвөлтнүүд 72.5%-ийг тус бүр эзэлж байгаа юм. За үүнээс нийт 379 хүүхэд хэвтсэн эмчлүүлж байна. За үүний 222 буюу 58.6% нь амьсгалын одоо замын одоо өвчтөй хүүхдүүд эзэлж байна.
За COVID-19-тэй холбоотойгоор гэрийн ажилтнанд байгаа хүмүүсийн хяналтын мэдээллийг бас танилцуулъя. За ер нь 3 сарын 24-өөс 4 сарын 29-ны хугацаанд ер нь тусгаарлах байрнаас гарч хяналтанд орсон нийт 2883 иргэн байна. Үүнээс 1086 иргэн одоо хяналтанд хянагдаж байна. Хяналтаас нийт 1794 хүн гарсан ийм үзүүлэлттэй. За 4 сарын 29-ны байдлаар нийт 260 хүн гэрийн ажилт хяналтнаас орохоос 262 хүн 62-лаад орсон ийм үзүүлэлттэй байна. За мөн хяналтын хугацаа дуусч 16 хүн гэрийн ажилтнаас гарсан. За ер нь ажилтнанд байгаа иргэдийн иргэдийг зөвлөмжийн дагуу хянаж байгаа. Өдөрт 2 удаа халууныг үзэж биеийн байдлыг тэмдэглэн ажиллаж байна. Мөн давхар зөвлөө өгч байгаа. За ер нь одоогоор хяналтанд байгаа иргэдийн эрүүл мэндийн байдал хэвийн сайн байна. За энэ хяналтыг 132 дүүрэг өрхийн болон тосхны эрүүл мэндийн төвн эмч ажилчид хянан ажиллаж байна. За баярлалаа. За тэгэхээр та бүхэн холбогдох мэдээллүүдийг бол сонслоо. За сэтгэгдлээр бас асуултуудаа илгээж болно. За бид асуултанд манай холбогдох албан тушаалтнуудаас ярьж байгаа зүйлтэй холбоотой асуултууд байвал бид нар хариулаад өгөх юм аа. За нэмээд хэд хэдэн зүйлийг хийлье. За хотын соёлын аян жилийн хугацаанд үргэлжилж байгааг бол та бүхэн мэднэ. За хотын соёлын аяны хүрээнд бол олон ажлууд соёлын урлагийн гадраас хараачлаад хэрэгжүүлээд явж байна. Нийслэлийн бүхэл төрийн байгууллагууд, нутгийн төрний захиргааны байгууллага, ажилтнууд, албан хаагчид бас энэ дэмжиж оролцож байгаа. Иргэдэд дэмжихийг бас өрөөдөд ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол нус цэрэг хаяхгүй байх, нус цэрэг хайснаас бол үүсэх сөрөг мэдээллүүдийг эрүүл мэндэд тохирол очиж болзошгүй мэдээллийг бас хүргэж байгаа. За мөн соёлтой байх энэ чиглэлд бол олон ажлууд бас явж байгаа гэдгийг та бүхэн мэднэ. За хорооны хэсгийн ахлагч нар бол үндсэндээ олон нийтийн цагдаагийн эрх үүрэг гүйцэтгэхэд явж байгаа. Энэ хүрээнд хэрвээ шаардлага бий төлөхгүй бол торгуулийн хүртэл арга хэмжээ зөрчилдүүлнээс авах ийм зүйлүүд бас хэрэгжиж явж байгаа гэдгийг бас та бүхэн мэднэ. За энд нэг зүйлийг онцолж хэлэх хичээл. За сая манай онцгойн албан хаагчид бол хэллээ. За өнгөрсөн 7 хоногт болгон том хэмжээний 5 сарын 6-наас 8-ны хооронд Чингэлтэй дүүрэгт суйрлаад бусад хэд хэдэн газрууд болох энэ коронавирусаас урьдчилан сэргийлэхтэй холбоотой хэрвээ өвчин гамшиг аюул нүүрлэх юм бол бид нар яаж ажиллах вэ? Ямар зохион байгуулалттай байх вэ? Хаана хүмүүсийг хэрхэн эмчлэх вэ? Арга хэмжээ хэрхэн хэрэгжүүлэх үүтэй холбоотой ийм дасгад дадлаг сургуулалтыг бол хийх гэж байна. Тэгэхээр энэ дээр бол манай хэвлэл мэдээллийн байгууллагууд бас идэвхтэй оролцоод мэдээллийн түгээгээд ингэж ажиллах шаардлагатай болж байна. 7-ны өдөр бол Чингэлтэй дүүргийн хэмжээнд бүх хөл хорой тогтоож тээврийн хэрэгсэл бусад зүйлүүдийг ийм зогсоож байгаа. Энэтэй холбоотойгоор төрийн бас байгууллагууд, хувийн хвшлийнхэн ажилтаа албан хаагчтай эрхээ зохион байгуулах гэдэг дээр анхаарах шаардлага бас гарна. За энийг бид дараагийн мэдээллүүдээр хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр дамжуулаад иргэдэд мэдээлэл сайн өгнө гэж ингэж бас тооцож байгаа. Манай хэвлэл мэдээллийн байгууллагууд маань энэ коронавирустай холбоотой, хотын соёлтой холбоотой олон мэдээллийг бас олон нийтэд хүргэж өгч иргэдэд мэдээлэлээр хангаж байгаа нь бид бас энэ ташрам талархаж явдаг бас илэрхийлье. За асуултууд ирсэн байна. За гамшигаас усан сэргийлэхтэй холбоотой асуулт байна. За мөн иргэдэд сайжруулсан төлштэй холбоотой асуулт байна. За гамшигаас хамгаалах дадлаг сургуулийн Чингэлтэй дүүргийн иргэд 8-аас 11 цагаар гэрээсээ гарахгүй гэсэн үг үү? Ажлаа явах ямар зохицуулт хийгдэх вэ гэсэн байна. За энэ COVID-19-тэй холбоотой зар тахлын үеийн харилцаа ажиллагаа хариу арга хэмжээ сэдв дадлаг сургууль маань 3 өдөр үргэлжлэнэ гэдгийг та бүхэн мэдж байгаа. 5 сарын 6, 7, 8-ны өдрүүдэд. За яг 5 сарын 7-ны өдрөө бол Чингэлтэй дүүргийн нутаг дэвсрийг бүхэлд нь хөл хорой тогтооно. Тэгэхээр ер нь бол энэ хугацаанд иргэд гэрээсээ гарахгүй. За тухайн энэ байгууллагад ажиллах төрийн болон төрийн бус байгууллагууд бол энэ үеийнхэн ажилчдынхаа ажиллах нөхцөлийг гэрээс нь зохион байгуулах арга хэмжээг хийх шаардлагатай байгаа. За яг энэ үйл ажиллагаан дээр бол би энэ цагдаагийн байгууллага болон хүчний байгууллагууд бол тодорхой хэмжээний хамгаалтыг аваад ажиллана. Иргэд маань өөрсдөө энэ дадлаг сургалтад оролцох оролцоо нь бол
зөвхөн өөрийнхөө аюулгүй байдлыг хангаж гэрийн одоо энэ ажиглалтанд тусгаарлалтанд байх хөдөлгөөнөө өөрийнхөө одоо хөдөлгөөнөө хорих ийм одоо ажил байгаа шүү гэдгийг бас дахин хэлье. За ер нь бол дадлаг сургууль маань 3 үе шатаар зохион байгуулагдж байгаа. За 1-р үе шат бол энэ халдвар зар тахлын үеийн хариу арга хэмжээ буюу одоо команд штабын сургууль одоо зохион байгуулагдана. Энэ дээр цагийн байдал дээр бол бид ажиллана. 6-ны өдрөө. За 7-ны өдөр бол дадлаг сургууль бол зохион байгуулагдах байгаа. За энэ дадлаг сургууль бол мэдээж одоо чиглэлийн дүүргийн хөлөөрөө тогтоох. За буян тухай спортын ордонд одоо хөнгөн өвчтөн одоо энэ эмчлэх 300 ор бүхий одоо ийм эмнэлэг дийлгэх. За мөн одоо энэ нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн нэгдсэн эмнэлэг дээр бас хүнд өвчтөн одоо эмчлэх 100 ор дийлгэх. За онцгой хөдөлгөөний ерхий газрын харьяа татан сургалт сэргэнцлийн төвийн 105 дугаар ангийн гадна бас хээрийн эмнэлэг дийлгэх ажиллагаа зохион байгуулалт энэ даалгавар бол явагдана. За 8-ны өдөр бол ерөнхийдөө бол цагийн байдал дээр ажиллах дүн гаргах арга хэмжээ бол явагдах хэрэгтэй юм байна. Асуусан байна. За одоо зуны улиралд иргэд байна сайжруулсан түлшээ шуудагаар нэг авдаг өвөл авсан шиг авж иж нөөц үүсгэж хийж болох уу? Ийм боломж байгаа юу? Тэгээд заавал одоо намар хүүтрэхээр авах хэрэгтэй юу гэсэн юм асуулт. За тэгэхээр өнгөрсөн үйл бол нийтдээ Улаанбаатарын хэмжээнд 400 орчим сайжруулалт түвшний борлуулалтын цэг бол ажилласан байгаа. За халааллууд төр дуусч байгаатай холбогдуулж 5 дахь түвш компаниас ирэх 400 орчим борлуулалтын цэгүүдийн тоог бууруулж 94 борлуулалтын цэг бол энэ зуны хугацаанд бол одоо ажиллах юм байгаа. Тэгэхээр иргэд маань одоо дээрх 94 борлуулалтын цэгээс бол өөрийн хэрэгцээнд шаардлагатай одоо сайжруулсан түвшийг бол авч нөөцлөх бол бүрэн боломжтой. За мөн дээрээс нь нийслэлийн засаг захиргааны зөвлөлийн хурлын тэмдэглэлээр өгсөн үг даалгавар бүрээнд сайжруулсан түвш нөөцлөх ажлыг бол одоо нийслэлийн агаарын хөтлөл тэмцэх газрын 5 дахь түвш компани за холбогдох байгууллагууд бол одоо хамтран энэхүү ажлыг бол зохион байгуулалт ажиллаж байна. За сайжруулсан түвшний 5 дахь түвш үйлдвэр бол хэвийн үйл ажиллагаагаа явуулж байна. За үйлдвэрийн нийт түвшийг бол 103 сарын хугацаанд Улаанбаатар хот болон хот орчмын одоо томоохон агуулгуудад одоо эрх өвлийн түвшийг нөөцлөх ажлыг бол одоо зохион байгуулалт явуулж байгаа. Тэгэхээр иргэд маань өөрийн одоо гэрийн ойр орших одоо дээрх 94 цэгээс аль нэг цэгээс нь бол өөрийн шаардлагатай сайжруулсан түвшийг бол бодлож аваад одоо эрх өвлөхөд түвшийг нөөцлөх бол одоо бүрэн боломжтой гэж хэлье. За бас нэг асуулт байна. Ийм март сандаа зэрэг зарим үйлчлэгийн газарт халуун хэмжиж маск шалгаж оруулахгүй байна. Энийг шаардах хэрэгтэй юу гэж. Энэ дээр бол манай мэргэжлийн хяналтын газар бол хариулах ёстой. За эрүүл мэндийн газар маань бас тайлбар өгöd. За ер нь энэ COVID-19-с урьдчилан сэргийлэх үндсэн ямар аргууд байдгийг одоо эрүүл мэндийн байгууллагууд холбогдох одоо мэргэжлийн байгууллагууд өдөр тутам тогтмол мэдээлэл түгээж байгаа. Энийг хэрэгжүүлж одоо үүрэг нь болохоор манай иргэн аж ахуйн нэгжүүдэд байх ёстой гэж ойлгох ёстой. Тиймээс одоо бид нар хийж байгаа тийм ээ. Аливаа олон нийтийн газар зайлшгүй өөрчлөлт тохиолдох юм бол зайлшгүй амны хаалт зөөх ёстой. Гар одоо халдвар гүйжүүлэх ч юм уу гар угаах нөхцөл болцыг хангасан байх ёстой. Тэр нь олон нийтийн газар явж байгаа болохоор тэнд халууны зайлшгүй үзэж явах ёстой. Тэр нь нэмээд хоорондынхон зайг барьж явах гэсэн үндсэн одоо юм хэд хэдэн зайлшгүй биелүүлэх одоо зүйлийг эрүүл мэндийн байгууллагаас тогтмол зөвлөж байгаа. Энийг зайлшгүй манай иргэд аж ахуйн нэгжийн байгууллагууд одоо гүйцэтгэх ёстой. Хоёрдугаарт энэ дээр ямар нэгэн байдлаар зөрчигдөх ч юм уу те ийм зүйл гарах юм бол зөрчлийн хуулиар тодорхой эрх бүхий мэргэжлийн хяналтын байгууллага, цагдаагийн байгууллага тийм ээ. Одоо юу гэдгийг олон нийтийн цагдаагийн ажилтнаарч гэдэг ийм эрх бүхий хүмүүс тодорхой одоо зөрчлийн хуулийн дагуу арга хэмжээ авах юм ёстой маа. Батулга дараагаас нэг асуулт ирсэн байна. Холбоотой нийслэлийн байгууллагын газартаа. За уулын аманд байгаа амралтуудыг ингээд нээсэн байх юм аа. Тэгээд энэ тэнд амарч байгаа хүмүүс одоо амралтнаасаа гарч ойрхон мод бут руу орж гал тамхины шай гал төмөр дэгдэг явдал гараад ирнэ. Тэгэхээр амралтыг хааж болдгоо юм уу гэсэн юм агуулгад. Нийслэлийн засаг даргын А480 дугаар захирамж гарахтаа энэ ногоон бүсд бол аялал зугаалах, уулан далах, сургуулийн төгсөлтийн байрын арга хэмжээ болон ялгаал гаргахыг бол хариулсан байгаа. Ийм учраас эдгээр одоо амралт цэвэрлэлийн газар үйлчлүүлж байгаа боловч энэхүү захирамж олон ойн тухай хуулиар заасан одоо энэ хариултыг бол мөрдөж ажиллах ёстой гэдгийг иргэд маань анхаарах ёстой хаа. Амралтаас гарахгүй. За та бүхэнд холбогдох мэдээллүүдийг бол хүргэлээ. За ингээд
нэмэлт асуулт байхгүй учраас мэдээлэл энд хүргээд хөвлөө урлаа өндөрлөё.